За. Цагийн нөхцөл байдлаа уйлдуулад, өвчлөлийн нөхцөл байдал бас сангу байгаатай уйлдуулад, нэг хэд хэдэн саналуудыг бол бас хэлгийж бодож байна. За, ерөнхийдөө хөдөлмөрт бас нэг малчтыг зовоож байгаа. За, өвчлөлтэй холбоотой нэг хэд хэдэн асуудлууд байгаа. За, мэдээж нэгдүгээрт бол дижитал түвшний хангамж нийлүүлэлтийн асуудлууд байна. За, хоёрдугаарт нь үйлс тэжээлийн үнэтэй холбоотой асуудлууд. За, гуравдугаарт мал бахны борлуулалт холбоотой төрөөс тодорхой зохицуулалт хийх энэ асуудлууд байна. За, би энэ дээр нэг 2-3 саналыг хэлгийг. Тэгэхээр та бүхэнс нэг анхааралтай тэмдэглэж яваад энэ асуудлуудаар ажиллах гэж шамдаач. Хурлаач гэсэн бас энэ дээр бодлого зохицуулалт хийх дээр нантраад оролцоод явъя гэдэг санал хэлгэж байгаа. Нэгдүгээрт үйлс тэжээлийн үнэтэй холбоотой. Үйлс тэжээл одоо хэвийг бол нэг хөдөөрнөх 30 мянгатай, бод үйлс нэг 18 мянгатай. За, шуудаа тэжээл бол нэг 40-50 мянгатай ч гэдэг юм уу. Төрлөөс хамаард бол нэг юм үнэтэй байдаг. Тэгэхээр үйлс тэжээлийн үнийг бид нар аль болох хямд байлгах, малчит болоод одоо юу гэдэг үйлдвэрүүд бол хямд тэжээл хэрэглэх, малын тэжээл болоод энэ тэжээл авахын асуудал дээр нь бол яалтчгүй төрийн зохицуулалт болоод төрийн дэмжлэг хэрэгтэй байгаа тайна. Төрийн зохицуулалт, төрийн дэмжлэг. Тэгэхээр бид нар тэжээл үйлдвэрлэгч нар татврын бодлогоор дэмжлэг үзүүлэх яасан юм бэ? Бид нар сая хэд үндсэндээ Монгол улсад тэжээл үйлдвэрлэж байгаа 5 ажихна гэж байна. Майнтек, Түмэн Шууд, Алтан Тариа, Мил Хаус, Баялаг Физ гэдэг. Бид нар хэд хэд ажихна гэж үүтэн уулзлаа. Түмэн Шууд болоод Баялаг Физ болоод Майнтек гэх мэт уулзлаа. Эдний хувьд ярьж байгаа зүйл бол бид нар энэ дээр энэ тэжээл үйлдвэрлэлтийн үн өртгийг бууруулахын тулд магадгүй одоо юу гэдгийг дотоодын нөөтийг нэг 10% нь бол зөвхөн одоо дотоодод үйлдвэрлэсэн үндэсний тэжээл үйлдвэрлэл болоод энэ бүтээгдэхүүн дээр нь бол хөнгөлтийг бий болох юм бол магадгүй өнөөдөр бид нар 30 мянгаар борлуулж байгаа тэжээлийга дахиад нэг 10 бууруулад 27 мянга ч гэдэг юм уу энэ боломжийг бол бүрдүүлэх боломж олцоо байгаа. Энийг одоо импортоор орж иж байгаа, Оросоос орж иж байгаа хямд тэжээлтэй өсдөг боломж олцоог нийлүүлж одоо бий боломжийг бий болгож өгөөч гэдэг асуудал ихтэй байдаг. Тэгэхээр энэ бол цэвэр үндэсний төрлөө хамгаалж байгаа. Нөгөө талдаа бид нар зөвхөн тэжээл үйлдвэрж байгаа үйлдвэрлүүд энүүгээр одоо юу гэдгийг тодорхой үнэ бууруулж байгаа асуудлууд биш. Малчит тэнцээс одоо юу гэдгийг хямд тэжээл авах асуудлууд биш. Энэ бол цэвэр хүнсний үйлдвэрлэлийг дэмжих бас бодлого болж байгаа. Яагаад вэхэр? Өндөг сүв дахиад мал махны энэ асуудлууд чинь бүгд л бас тэжээлтэй холбоотой. Фермерийн аж ахуй бүгд тэжээлтэй явж байгаа. Тэгэхээр бид нар цаашдаа бол өндгийн чүн дээр, сүвний чүн дээр дахиад дахианы махны чүн дээр, мал махныхны үн дээр ч гэсэн энэ нөтөр бол дэмжих бодлого боломж олцсон. Зөвхөн тижээлээр дамжаад боломж болцоо бүрдэх. Ийм болцоо байна гэдэг зүйл харагдаад байна. Тэгэхээр энийг нэг анхаарч үзэж та бүхэн болж өгвөл засгийн газар, сангийн яам хамтарч байгаа та бүхэн хүн гац гаргалгаа шийдэх нэг хэлтэл оногт оруулж ирвэл улсын хурлч гэсэн энэ дэр шуурхай хандаад явах боломж болцоо байна гэсэн санал баг. Нэгд. Хоёр дахь асуудал нь мал махны борлуулалтын асуудал дээр нэг төрөөс бид нар зохицуулалт хийх асуудлууд яг одоо бол 70-80 мянгаг экспорт бид нар гарах боломж олцоо байна гэж. Энэ сайн. Ква хориг болсон. За, одоо та харин бид нар гадагшаа мал мах гаргаж байгаа үйлдвэрүүдийг энэ хүндэрсэн аймагуд дээрээс татан авалт хийх гэдэг юм уу тодорхой зохицуулалт чиглүүлтийг хийх боломж болцоо байна уу? 10 аймаг 100 гаруй сумын асуудлууд байгаа. Нийт одоо сум нь хүндэрсэн учраас үйлдвэрт хүндэрсэн учраас нийт малынхаа бараг 40-50% нь бол бойлцсон байгаа. Одоо бид нар төрөөс энэ бойлцсон байгаа мал махны дэмжлэг туслацаа үзүүлээд борлуулалтын дээр нь жоохон зохицуулалт хийх шаардлага байна гэж хараад байна. Яг үнтэй адилхан дизель түвшний хангамж нийлэл томс байгаа энэ цаг үед дээр бид нар бас л саяын тэр нэг хүндэрсэн байгаа 10 аймаглууд 100 гаруй сумдууд дээр дизель түвшнийх нийлүүлтийн нэмэгдүүлж өгөөд магадгүй одоо төв сүрэн газруудынх нь бол нийлүүлтийн баг зэрэг хязгаарлаад хөдөөдөө хүндэрсэн үйлжид хүндэрсэн сумдууд дээр нэг гэдэг юм аймагуд дээр нь төлхөө анхаарат явах боломж болцоо байна уу гэсэн ийм л гурван саналыг хэлгэсэн. За, энэ саналуудыг шадар сайд, сангийн сайд нар судалж тохиолдлыг хэрэгжүүлж танилцуулнаа. За, цагаан хөнгө идэвхтэй шүү.